Хязгааргүй сансрын уудам дунд хөвөх энэ бяцхан хөлөгт харь гаригийн 3 хүүхэд зорчиж яваа бөгөөд тэдний нэрийг Мидо, Кидо, Айдо гэдэг. Мидо маш өхөөрдөм хөгжилтэй хүү. Тэр өөрөө алхаж чаддаггүй ч дугуйтай сандалтайгаа бол хүссэн газраа хүрнэ. Харин Кидо бол баг зэрэг залхуу хэдий ч үнэхээр сайхан сэтгэлтэй тусч хүү юм. Айдо бол сэргэлэн, ухаантай, бас цэвэрч нямбай охин билээ. Харин одоо тэд өөрсдийн соёлд хэрэглэгдэх үнэт зүйлийг хайж сансрын удмаар удаан аялсан боловч хайсан зүйлээ олж чадалгүй гунигтайхан яваа энэ. Гэтэл тэдний уйтгартай байдлыг эвдэн хөлгийн хяналтын дэлгэцээр хөх гэрэл анивчин Анхаараарай. Бидэнтэй ойрхон нэг гариг илэрлээ гэх хөлгийн компьютерийн дуу хангинлаа. Хөлгийн компьютерийг Бидо гэдэг бөгөөд тэр бүхнийг мэдэгч цахим ухаа юм. Хүүхдүүд хөлгийн цонхоор яаран харцгаав. Цонхны цаана маш үдсэглэнтэй цэнхэр гариг харагдах бөгөөд Мидо "Хүүх, шинэ гариг" хэмээн баярлан эргэлдлээ. Айдо "Энэ үдсэглэнтэй гариг ямар нэртэй вэ? Бидний хайж байгаа үнэт зүйл энд байгаа болов?" гэж бүхнийг мэдэгч Бидогоос асуулаа. Бидо хариуд нь Энэ бол дэлхий гэдэг гариг. Дэлхий дээр бидний хайж байгаа үнэт зүйлс маш их, бүр хязгааргүй их байна. Тэр үнэт зүйлийг дэлхийн иргэд эрдэм мэдлэг гэж нэрлэдэг юм. Үүнийг сонссон Кидо "Хүүх, тэр эрдэм мэдлэг чинь хязгааргүй их юм бол бид хөлөгтөө яаж багтааж авч явах юм бэ?" гэж гайхан асуулаа. Тэрнийг авч явах ганцхан л арга байгаа. Тэр арга бол энэ гаригийн бүх хүүхдүүдийн адилаар эрдэм мэдлэгийг сурч оюун ухаанд багтааж авах гэж Бидо бахархалтайгаар хэллээ. "Тэгээд яаж сурах вэ?" гэж Мидо гайхан асуухад Айдо, Кидо хоёр ч мөн адил "Тийм ээ, яаж сурах юм бэ? Бидэнд хэлээд өгөөч" хэмээн шавдууллаа. Бүгдээрээ дэлхийн хүүхдүүдээс бидэнд цахимаар дамжуулж эрдэм мэдлэг сурахт минь туслаач гэж гуйцгаая. Тиги ямар гоё юм бэ? "Тийм ээ, хурдан очицгоё" гэсээр хөдөлгүүрээ асаалаа. Ийхүү тэд дэлхийн хүүхдүүдтэй хамт эрдэм мэдлэгт суралцахаар үдсэглэнд цэнхэр гаригийн зүг хөлгийн жолоогоо заллаа. Дэлхий дээр газардсан харийн хөлгийн гишүүд компьютерийн дэлгэцээ тойрон сууцгааж шинэ гаригт өрнөх цахим аяллаа итгэл дүүрнээр эхлэхэд бэлэн боллоо. Үдсэглэнд цэнхэр гаригийн хүүхдүүдээ та бүхэн харь гаригийн багчуудад эрдэм мэдлэг сурахт нь туслаарай. Контент цэг эдүү цэг юм.